Манай улсад төмөр замын тээврээр өдөртөө 8 мянгаар хүн зорчиж байна. Шинэ төрлийн коронавирусны халдвар манай улсад илрээгүйч голомттой бүс нутгаас иргэд галт тэргээр зорчин ирсээр байна. Сэлэн гархам 100 араа чиглэлийн галт тэрэг 16 цаг 30 минут үед Улаанбаатарт ирлээ. За дотор нь бол 670 зорчигч байсан гэдгийг их сурвалжууд хэлж байгаа маа. Шин төрлийн коронавирусын халдвараас сэргийлэхийн тулд за төмөр замын тээвэр аюулгүй байдлыг хэрхэн сахиж байна вэ? Шин төрлийн коронавирусын халдвараас сэргийлэхийн тулд зорчигч бүрийн халууныг 2 цаг тутам тэмжиж байна. Мөн танд судалгааны асуумж авч байна. 272 дугаар галт тэргэнд бид хэд үзлэг тандалтыг хийлээ. А энэ тохиолдолд бол одоо гадны коронавирус илэрсэн нутаг орноос бол зорчсон зорчигчд бол байхгүй. Халууны нүзэд одоо үзлэг дууслаа. 7 цаг явж ирсэн байна иргэд. Ер нь дунд нь бас яаж шанд юм бэ? Амбулаторын бага эмч маань томилогдсон энд үзлэг хийгээд явсан. Ариутгал халдваргүйжүүлэлтийг нэг дор олон хүн зорчиж байгаа тул илүүтэй анхаарч байна. Иргэдийн хамгийн их хүрдэг хаалганы бариул хамгаалтын хашлага зэргийгч ариутгаж байгаа юм аа. Манай вагоны үйлчлэл бол 2 цаг тутамд цэгт цэвэрлэгийг ариутгалтын бодисоор цэвэрлж байгаа. Аа цэгэлтийн үртэнд ирээд ирсэн үед бол бүрэн ариутгалыг хийж байгаа. Вагон хооронд зорчигч нарыг явуулахгүй хязгаарлаж байгаа, хөдөлгөөнийг хязгаарлаж байгаа. Чиглэлд явж байгаа галт тэрэг бүр 100 зорчигчийг халдвараас сэргийлэх нэг удаагийн хамгаалалт хувцс хэрэглэлийн нөөц бүрдүүлсэн байна. Яг одоо иргэдтэй өдөр тутам нүүр тулж ажилладаг ажилчид учраас бид нэр энэ өөрийн ажилчдын аюулгүй байдлыг хангах үүднээс дотоод нөөц бололцоог ашиглаад амны халтыг ойж байна. Өдөрт бид нар нэг 300 ширхгийг үйлдвэрлэж байна. За бусад тэр комбинзон, малгай, уловч, нүүрний хаалт дээр зэргийг бол бид нар гадны зах зээл дээр судалдаж авч байна. Нөөцийн хувьд? Нөөцийн хувьд ямар ч байсан нэг 5-7 хоногийн нөөцтэй байна. Өчигдөрлөхөд төмөр замаар зорчиж байсан 7 хүнийг тусгаарлсан. Тэдний 5 нь коронавирусын халдвар дэгдээд байгаа бүгд найрамдах Солонгос улсаас Оросын холбооны улсаар дамжин галт тэргээр Сэлэнг аймагт иржээ. Яг ийм байдлаар халдвар орж ирэх магадлал өндөр тул төмөр замын тээвэр дээр танилт судалгааг нарийн явуулах нь чухал юм а. Тиймээс ч зорчигч бүрийн халууны хэмжих эмч судалгааны баг тусгайлан гаргасан байна.